Hey, yo, юу цаг айс тийжээ байна. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр тийм ээ та бүхний надаас маш ихээр асуусан, маш ихээр одоо DM бичсэн, чат бичсэн, коммент бичсэн тоглоом болох House Flipping 2 дугаар цувралыг 2 дугаар эпизодыг оруулах гэж байна. За тэгээд ямар ч гэсэн энэ бичлэгийн өмнөх эпизод нь болохоор миний channel дээр өмнө авч байгаагүй хэмжээний лайк болон коммент авсан нийт 5000 давсан лайк, 1000 давсан коммент авсан учраас ялтчихо та бүхэнд маш ихээр таалагдсан гэж үзээд тэгээд тааш нь үргэлжлүүлээд хийх гэж байна. Тэгээд ямар ч гэсэн миний бодлоор бол нэг 10-д эпизод бол явчих байх. Ямар ч гэсэн тэгээд тэрчээс цааш улам гоёлоод явах нь эсвэл жоохон өдөртө болоод ирэх нь тэнчээс хааж байгаа цааш нь үргэлжлүүлэх үгүйгээ шийдэх болно. Ямар ч гэсэн одоогийн тоглоом маш сонирхолтой зүгээр байгаа болохоор хэдүүлээ өнөөдрийнхөө House Flipping сонирхолтой нэгэн бичлэр үгэ орцгоё. Зэ энэ чинь манайх шүү дээ. Ямар ч гэсэн өвдөх бичлэгэн дээр бол гэрийнхаа хаалгаг бас солиод тий дотор нь ороход бас тий арайч гайгүй. Бас тэг хүн амарчгаар бас энэ дээр гэрэл хийсэн. Ийм болгсон. Тэгээ манай 0 л угаасаа л анханасаа жоох эвгүй байгаадсэн. Гэтэ ямар ч дүүш мүш нь үгүй дэжгүй. Ойнд тойл хийгээх юм байна. За тэр чи яхаа. Ямарч нэг иймэрхүү болсон байна. Тэгээ өмнөх бичлэгний коммент үүг уншахад маш их хүмүүсээ ханаа будаарай гэсэн байсан. Өнөөдөр хэдүүлээ ханаа будаад ямар ч гэсэн нэг хідэй ажил хийж мөнгө олчоод гэрээ жоохон тохицуулъя гэж бодож ин. Гэтэ бүх мөнгөөр тохицуулахгүй хэдүүлээ одоо энэ байгаа 36 мянгаыг өсгөөд тэгээ маш том гой хаавас авахар хэдүүлээ ажиллах болно. За тэгээ ямар ч гэсэн илүү дутдаг өнөөдрийнхөө ажил руу орё. Тэгээ энэ миний компьютерийн ширээ сандалтаас гой луу устэй, гой устэй, дажгүй устэй. Хамгийн гол нь манай галтай байхгүй. Хаан юм олж иддгийг мэдэхгүй нэ ажил хийсэн газрынхаа хөргөснөөс таца мэдэхгүй. За өнөөдөр ажил. За нэг мэйл ирсэн. За надад хоёр ажил байна. За нэг нь walls cleaning garage гэнэ. За хамгийн дэдлээс нь эхэлчээ. За сайн байна уу? We need to clean garage. Garage зөвлөх хэрэгтэй байна. Тэгээд бүх боксуудын хаяа, тэр trash mash олж хуучин дугуй муунуудыг бүгдийг надад зайлуулад тэгээд тэгээд цонхын цэвэрлэгээ мартваа. Тэгээд it's better to not touch tools. Тэнд байгаа нөө нэг одоо багаж хэрэгсэлтэй бол хүрээд хэрэггүй. My husband миний нөхөр someone moves them and he can find it. Одоо нөө нэг ингээд өөрийнх нь багаж хэрэгслийг өөр газар тавьчихаар нөхөр нь ингээд нөө нэг байсан юм байсан байрандаа байхгүй байна гэд уурлаг гинэ. Нэг тийм бичсэн байна. Тэгээд Caroline Smith гэдэг нь надруу ингээд холбогдсон байна. Окей. Давай. Garage цэвэрлэх. Easy. Энэ багаж хэрэгсэлтэнд л оролцохгүй босдын бүгдийг нь хайм. Цонхын цэвэрлэл нь easy money. Let's go. Цэвэрлэхээс зүгээр аргагүй юм байна л да. Бус төрөө нь ямархан юм. Та нар ингээд гэр доторх чинь ийм гоё. Жимс. Гэр доторх чинь ийм гоё те. Гараж яхаар ийм уу холгочдөг наа. Надад нөгөө нэг зардаг юм байгуулж гэж. 0 байл над ийм гоё. За. Оо, биш шүү дээ. Буруу айна шүү дээ. За, за энэ өрөөг чинь юу нэвэл бол цэвэрлэнэ. Бүх энэ хайрцаг савнуудыг бол айна түүлүүдийг бол битгий хөдлөөр гэсэн байсан. Anyway, айн хэрэг тайм шүү. Гэт идэрт бол хөрөхгүй. Далтар. Энэ дугуунуудыг хэрэггүй хуучин дугуунуудыг бас хаяарай гэсэн байсан. Энийг ингээд нэг босгоод тавьчих боломж байгаа үсттэй. Ямар ч гэсэн хоёр госын эмхтэй нэг хоёр дугуй байна. Окей. Хоёул л ир дугуй байна л да зөвхөн нэг эмхтэй л хүний өнгөтэй байна. Гээд ингээд энэ яасан мох болт юм те. За одоо бол ер нь хамгийн хэцүү зүйл жоохон ядгатай ажил яг цэвэрлэгээ. За энэ хэсгийг бол гялцуулаад оруулчихно би. New skill point. За cleaning дээр system dirt good mop ultra hyper mop гэн моп гэнэ. Энийг авч үзье. Энийг авчих. Эсвэл 25% хурдан цэвэрлдэг болох уу? Тэгник ад чинь ультра хайпер моп 2018.
Оо. Оо. Таалагдчихээн. Үнэч амар хурдан юм шүү. Nice. За, одоо remove trash гинэ. Энэ trash-уудыг бүгдийг нь хайх юм уу? Бич яаж аа тээ. Энэ гэрэлт энэ trash энэ шинэ дүрэн дугуй байна. Яр зянзын сайхан дугуй байна. Өөр чин өөр цэвэрлээд байх юм бол байхгүй юм шүү. Одоо clean the window. Шминий ширээ энэ юу цэвэрлдэг мөрдөгцсөн байна уу? Өрднөх бичлэг дээр ямар ямар цонх цэвэрлээд арай өөр болсон санагдах юм. За. Тусаа жижи easy money. $500. Яг та амархан байлаа. Амархан байсан бол надад жоохон баг мөг чигч болон $500 чигчтэй. Надад нэг extra money you know I need money. 25% extra payment. За, дараач ажил. Hi. Оо. Walls to knockdown гэ нөө энэ жоохон сонирхолтой санагдаад явчих чинь. За. За саялан large rooms have become popular. За ингэдэг нөө том өрөөнүүд ерөнхийдөө л их тийм нэг түгээмэл болсон. Одоо биш ээ. Popular болсон. За яа. За тэгсэн чинь тэр нь яаж батлагдсан байх вэ? Манай хөрш. My neighbor and the neighbor of neighbor. Манай хөрш. Хануудаа нураасан. Тэгээ хануудаа нураасан чинь гэр нь бүр амар гоё болсон л баг л та. Тэгээ тэр одоо ингээл нэг яхав те ингээд нэг ажилтныхын айл нь ханаа нураага тэрний цаадлын айл анаа нураас чинь том болно штэ. Тэгсэн чинь энэ бас таалагдсан байна л та. Тэгэл ерөнхийдөө basically надаар трийг хийлгэх гэдэг юм байна. Давай. Хан нураах эвдс үт юм бод лийцэлтэй ч гэж. За, let's go. Юу нь бол их цэвэрхэн байшин байна. Гэтэ энэ тоглоомын хамгийн эвгүй нь энэ байшин. Манай гэрийн урд ч гэсэн энэ байшин байдаг санагдах юм. За, зөвдөггүй. За, let's go. Упс. За, юу нь бол их цэвэрхэн тий цэвэрлээд байгаа байхгүй их цэвэрхэн дайжгүй айл байна. Бүрэгчэн төтний баам болов. За, тэр ч яхав. За, намайг болохоор энэ хааныг нураалах гэдэг юм уу? Бас энэ хааныг аа биш. Энэ хаан. Энэ ханыг оо энэ өрөөнүүд ингээ бүгд энийг болгох гэж байгаа юм шүү дээ. What ямар өрмөц сонголт вэ? Үш надад чинь юм байна. Оо хан хийж чаддаг болсон байна. Demolition. За. Бэлэг айс. Ханыг нураа. За, нураана. Буруу анаа нураач. За, энэ сэхли. Үш. Оо. Үчүүй бүр ямар урамтай тоглоом бэ? Амар баялаг тоглоом байдаг гэсэн. Гэтэ энэ арай л удах уу энүүгэр ингэж нураад. Апч оо яаж ажиллахсан бэ сая? Бич я хуути би хан барин ажиллаж шít. Аа үгүй юм байна. Хат цог. Бич энийг сая яаж авцсан бэ би? А өөртөө ингэ алга болоод байна уу? Хаг цох. За алга болно надад ингэж. А ер нь ингэ зохиол явчих юм байна л да. Энд ингэ зохиол явчих юм байна. За. Энэ ханыг бол нураах нь зөв. А тэгээд map энэ төр харагдсан бол энэ нурж байгаа ханод шар болоод байна. Бүрэн нурхаараа бүр байхгүй болох юм байна. Окей. New skill point. Upgraded hammer. 25% хурдан, 5% muscle. Тэгээ upgraded hammer гинэ. За, аль нь вэ гэвэл? Энэ ашхаа янзлж тийм л үү? Арай ч хүчтэй алх болгочлоо. Гэтэ би буруу сонголт хийсэн юм санагдах юм. Хүчтэй болдог гэж үү? Эсвэл 25% хурдан болдог гэж үү?
За шинэ skill point. За одоо professional hammer 5% muscle 25% хурдан гэсэн үг. 2000 years later. Тосно. Одоо энэ хоёр хаалгыг бол би өөрөө мэдээд зарчих болох уу? Ох, easy money. We have not played this one. За. Давай. За, болцно. Одоо энэ хоёрыг бол нэгтгээд ингээд орч ирэнгүүт ийм том living room, kitchen гэдэг бүгд нэгтгэцэн. Тэгсэн мөртлөө миний ажлын юу болог бодох юм. Progress нь. Paint the colors. Sleepy blue. Оо, бас хоныг бодох юм уу? No. Ганц л ярьж байгаа юм уу? Доош нь good гэж уншдаг байж. За, body. За, sleepy blue гэдэг унтамхай цинкрэн гол хэрэгтэй. Sleepy blue. By many. Энэ хоёрыг авчиад болох аа. За, тэнгүүтээ. Хааны чинь энийг бодоод байгаа. За, одоо бодчих тээ. Одоо жоохон туршлагатай боднаа. New skill point. За, энэ их хэрэгтэй. Яг нэг одоо бодцсан хан дээрээ бодгоо алдахгүй юм байлээ. Би тэгээ би ч нэр хоёроор бодоо сурцсан шүү дээ. А миний ажил бол ажиллах бол ингээд дуусч болох юм байна. Гэтэ нөө би бол ажил хийвэл дуустал, давс хийвэл уустал, хоол идвэл дуустал нь сэтгэх хүн. За, дууслаа. Буддаг мэнч дууслаа. Хананч дууслаа. За, хоёр подкаст яг унсан байна. Яг буддаг сайхан дууслал гэж. 97% Hello. Хаан ямар дурак нь будагцсангүй вэ? Hello. Your name who? Танис. За, ажлаа дууссан. Тэгээд ажлаа дууссан ч гэсэн надад still эдрийг бас зарж дөрөвөнд доллар ч гэсэн хаа юм бтэ амжих гэж ядчих та. $50,000. $50,000 үү? Дай. $50,000. Өөрийнхөө гэрт ирэхэд жоохон дургуурдаг болохоос. За, дахиад. Students house to clean up. За, энд хан байрлал юм шиг байна. Хэдүүлээ астай нэг хийч үзээг өмнөдөө хийх юм бол бас та нар ч болон надад сонирхолтой байх бах. Тэгээд айл мэл цэвэрлэх бол одоохондоо сонирм биш байна. Шинэ юм одоо сая болвол тэ ханыг бол нурааж үзлээ гоё юм байна. Хин нураах юм бас цаа чин гоё л да. За, ингэсэн гинэ. За, I need some alteration made to my two-room house. За, миний хоёр өрөөтэй хаус жоохон хэрэгтэй. Тэгээ, my daughter is now 3 and we feel it time to she has her home. За, одоо миний хүн бол 3 настай. Тэгээ, бид нар бол охиныгоо тусдаа юм өрөөтэй болгохоо шийдсэнгээ. Одоо, ёо, энэ гадаад дийм байхгүй. Охиноо 3 настай болголоо тусдаа өрөөнд гаргаж шээ. Тэгэхэд, ёо, нэрээ, Монгол төр хүмүүс дуу гэр дотор олол амьдра болол өгдөө. За, ямар ч гэсэн 3 настай охиноо бол тусдаа өөр өрөөнд оруулах гэж байгаа юм байна. Тэгээд please divide bedroom into two rooms, make sure new rooms both have doors and connected to the corridor. За, ингээд одоо нэ bedroom-ыг одоо ингээд унтлагын өрөөг дундуур нь ингэж хана босгож одоо хоёр унтлагын өрөө болгоо. Тэгээд хоёулангийн хаалгатай коридор руугаа холбогддог байхаар хийгээд өгөөч гэсэн байна. За, also put the new bed and remote and sell the crib. За, crib-ыг болохоор crib гэдэг чинь болохоор өднөх эпизод дээр үзсэн штэ нөгөө хүүхдийн ор трийг одоо зараад тэгээд шинэ юм ор аваад өгөрөө гэсэн байна. Давай. За, ер нь бол их ойлгомжтой асуудал байна. Хүүхд нь л том болсон юм байна. Тэгээд одоо тэр нөгөө crib энтер тунтаа болоод өөр нэгэн ортой болох гэж юм байна. За, айл майлын хаалга маалга бол тогшихгүй. Sorry. Ян, what the fuck? Ямар сүнүрүү?
아, 메인 베드룸에 멘테? 아, 이너그린 게참 멋있었죠, 뭐. 되게 진짜다, 야무 쎄나. 이너그린은 아이씨게 살짝 될 버스임 식 벤다. 자, 믿고. 자, 함께 클릭 트리핀 하이크쯤 벤. 클릭 비 와서 쇼트 가득 차이고 밑에 자른. 111 달러. 자, destroy the walls 기니. Build the walls. 오, 비 진짜 클릭 봤어. 한이 노랗게 뭐야? 한이 노랗게 뭐야? 아, electric outlet 이니 야 이때쯤 왔어. 비 와서 니임 기임이 기심 백고 생각했더니. 일주일 아직 이게 짜야. 시작해 봐. 아. 아, 자. 아더 수울대 버 누구 실리스 진짜 헬간 좀 어찌 떠슬로. 아더 수울대 버 누구 실리스 진짜 헬간 좀 어찌 떠슬로. 일식 헬간 좀 어찌. 고, 자, 고이. 어떤 게 다스가 님 그런 자가 뭐라고. 어떤 이 니슈 없이 인 자동차 아시는지요? 대 나도 뭔가 인터뷰를 듣대. 자 나이스 연지 니 지금은 연지 요 하다 비도 내 간츠 보론 자동 헛붙 자살 미안한 너들 이제 뭐냐 오케이. 자 destroy the wall 그게 배가 배가임. 아, destroy the wall 이니 인 문우 인 한익 노라카 두오 아 뭔베 자 이닉 노라이 팀에 비 남아고 노라트가 그때 게임 얘는 거스터치 수십 방송 낙시대 이거 좋았어 양말 시키고 어떤 버터 잘 소리 좀 했다 고스톤 할때 애니버 지금 미키도 사 그래서 오늘 갔은 스토시들은 그리고 오늘 배신이 같이 안 먹었을 때 그리고 너랑 배신이 너랑 같이 갔어 아니 리스 이거 살았다 그때 Тэгээд та нарт нэр хэлхий марс намаа нэг сүнс дагддаг байгаа. Тэгээд тэр сүнс болоор та нас харагдахгүй, надад бол харагддаг. Тэр яадаг вэ гэхээр энэ газар уусан тоос үүдэг бол бүгд ингээд төөгдөг байгаа. Зин алга болдог. Маань сүүгийн найз. Хоёр өчтөр танилцсан. Тэгээд маань сүүгийн найзууд эдрийг бүгдийг төөж байгаа. Дууслаа. Энэ ханыгс нурах хэрэггүй л юм гэдэг яах вэ? За маань сүүгийн найз гэлцчих. За. Ата энд бол ингээд тусгаарлалтыг хана барих гэдэг юм. Тэгэхээр энэ чэнэс ингэж барихаар яг энэний наагаар барих шээ. Тэгээ нэг жоохон доош нь хөдөлгөх юм бол манайхаа юм шүү гэдэг шээ. За тэр чих. Тэгэхээр за окей. Хана барья. Оо, надаас бас мөнгө гарах нь шүү дээ. Оо. Гал би ч үгүй галзуулт юм шүү. There is not enough юу гэнэ угасаал Энд л байрна гэсэн байсан мэт дээ. Fuck би буруу газарт мэрээд амбах та. No. No, би буруу газарт мэрч хайр 13 долларыг үржтдэг нь 3. Оо, хайр 13 долларыг үржих нь 3. Хайр 13 долларыг үржих нь 3. 14 долларыг үржих нь 3. Эх хайри 13 доллар. За яг хөө тэр нэг хүүхдийн крипиг зараадаг 100 доллар орсон. Тэрэндээ л дүндээ дүмгэж үзэхээс. Энд тэгээд юм балаа нэг улаан юу тавьчихсан юм. Би одоо энийн л ингэж яхам л гэж үзсэн шүү дээ. Шал тэнийг. Шинийг гэдэг юм бол аа энэ дээд юм юм байна. Энэ дунд нь одоо хааллага тавихлах та тий. А хааллага яахгүй юм болов? Одоо эн чинь ингээ кордроор гэж байгаа чи энэ хоёр өрөө холбогдох шаардлага байхгүй сте гайс. New skill point. Баярлах. Одоо нөгөө захилгаанч сүулдэ баярлах чинь баяр болсон. 50% хурдан three wallet once. Яаж би three wallet once. Scam тулчих юм бохтой би. Can bolt three. 3 ханыг бол 1 доор барьж чадмаад нэг сая чаа. Is that a scam? Hello? Is that?
та болцсон. Энийг буудсан даалгавар хадаг үг болохоор би будахгүй. Энд bed grill ор авч тавина гэсэн. Одоо нэр бүх нөөс одоо юунд дөрөнтөх үү? Гэтэ ингээд аим жижиг гэн зүгээр тэр ингээд ээж аав нь тэнцэн ундал хүүхдний чинь ингээд байж болохгүй юм хата шас сонио. Яс хүүхдийн толомтой. Толомуудын зарч тийм лүү гэдэг. За. Юу яа яа. Юу маа. Аа bad grilly bad гэсэн мэс нү. Bad grilly. За өнгөнийх өрөөнийх нас те юутаас хослуулах хэрэгтэйх гэж бодож байна. Юу н жоох охны өмчн те хан нэм цайвар дуу юм байна. Тэгэхээр им цайвар ор байвал зүгээр юм лөө. Тэгээ охных өмчн гимэрхүү. Гэтэ за зөв юм л ингээл. Байна. Хаа тэхо. Та зүр нь бол онлайн хувьд авч үзүүлээ штэ. Энд бол мэдээж тавихгүй зөө юм. Би энийг гээд бас тэ сэтгэлтэй чинь сэтгэлэхгүй. Фит. Нэг. Оо, Лани. Тоглоомод. Тараа. Хэ, тоглоомор тоглоцоо гэдэг чинь тэ. Оо. Нарта. Пиник бэрс. Таас тэрч яах. Та тэт ишигэл хөл харуулж унтсан дээр л хөт ботл. Ин ким бэ? А. Тэгэхэд жоох иш олгоод энийг яг энэ цавсраар нэ гэж оруулаад. Хэлло. За. Яа тийш багтахгүй юм. Ханрууга наалтчмаар ирсдэг шүү. Оо, воо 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 воо. Энчлэхгүй. За, болсон уу? Одоо надаар яалгах гэсэн бол. 100 хүү гэж гарч ирэхгүй хэ? Хэллоу. Би бүгдийнх нь өрөөг болно гэдээ янзлаад төсөлт хан маны бодлох гэдэг амх та. За, за, болцсон бах уу? Болцсон, болцсон. Урмын доллар яг тэ not bad. Not bad. 500 доллар авчихсан л дээр. Шинэ skill point. За, 50% extra money. Yeah. Let's go. Миний гэр яхаараа муухай болоод байдгийг үе. Оо, дандаа буруу төч харц тарчдаг. Оо. Буруу. Э. Ийм тавтыг муухай байдагх юм. Энэ бүр цаанаас муухай болсон байх юм. Ой. Энд юм уу? Чи энэ яг энэ дэвт юм шүү дээ. Аа за, цэвэрлжлээ. Амар гой цэвэрлдэг юм толсон байгаа сте. За. За одоо өнөөдөр сүлж ажил. За, ямар урт юм бэ? За, яасан гэнэ? Save me from those harbor colors honey. За энэ гатчин муухай өнгөнүүдээс намайг аваач ээ. Ухааны илгэм юм ярьсан байна. За тэгээд одоо би өөрт чинь энэ оффри тавьж байгаадаа үнэхээр их баяртай байна. Тэгээд намайг хөл нөө гэж хэлэхгүй. Ямар гатчин юм бэ? Эхлээд намайг хооны гэж дуудсан. Тэгснээр дараа нь юу чи одоо ийм над шиг ийм сайн одоо тийм wonderful хүнд үн гүү гэж хэлэхгүй үсттэй чиг шиг ямар гачаа. Оо, химбэ я юу яг гэдэг нь. За, за here's the deal. За, хитэн сарын өмнө I moved to my cousin's house. За, миний одоо cousin. Үеэл гэдэг лөө те. Үлээ хавсар явсан. За, she is, I'm sorry to say, an artist. За, artist юм байна л та зурагч аа. Гэх юм уу да одоо зураг зурдаг. Here's artist all comments to her look like a Christmas tree. Аа, тэгээд нөгөө нэг зургууд тэр нь яг ингээд нэг одоо нэг Christmas tree шиг харагдаг гинэ. Тэгээд because the wall her colors are hurts my eye.
За тэр нэг амар өнгөлөг юм байна л да. Тэгээ тэр нь миний нүдийг өвтгөөд байна. Сүртэй нацсан. Тэгээд I'm so angry and I'm afraid that the sour look on my face will give me a wrinkles. That would be a trouble. We had to do something with you with it and you, my sweetie. Okay. Have help me with that. You need to paint all the walls with the normal colors before my cousin returns from the gallery. Toned and quiet colors would be awesome. You know what I like. Thank you for everything and remember to hurry. Loves and kisses, my Michelle Brand. Угсаа бүүүштэлчдэг уулздаг болохоор гайг байх. За ямар ч гэсэн ингэсэн байна. Энэ нэг үеэлийн дооцсон үеэл нь болохоор зураг зурдаг. Тэгээд мэдээж зураг зурдаг хүний өнгөрөө амир өнгөлөг мэй л та. Тэгээд тэр нь таалагдахгүй байна. Тэгээд энэ хүн одоогийн байдлаар галерей буюу одоо нэг уран зургийн өрөө явцсан байгаа. Тэгээд яваад ирэхээс өмнө ханын газ будаад өгөөч л гэсэн надад тийм юм тавьж байгаа юм даа. Тэгээд жоохон эвгүй л юм яриад л үнсч үсгээд. Алло. За, let's go. За энэ өрөөг болохоор Sleepy Blue-гээр будна. Энэг бол Faded Lemon. Оо энэ шиг гарч чинь. Энэ өрөөг бол Bright Peach Orange to what the fuck. Энэ доор basement-ийн яхаа. Basement-ийн яхачгүй. Энэ нь болохоор Bright Peach. Йоо энэ чинь зүрхчний өнгийн алгалал вэ? Базар байна. За буди. За энэ чинь эхлэе Sleepy Blue нөгөө нэг унтамхай юу надад байгаа штэ. Бай мэний над. Нээс нэг хоёрыг авчи. Баг чулуугаар их чулуу хөдөлгөн. Paint. Одоо бол галзуулна штэ. Будаж мутгах бол мэрэгсцэн цач. Би бол зөвөр 100 айл дээр цогцдог. Би чадна л гэсэн үг аа тэгэж тох. Бүгдийг хийн. Ханч будан, цахилгаанч чулуун, силэстерч чулуун. За энэ өрөөг бол янз бүрийн сайхан болгочлоо. Энэ ханы цаадах мад бүгдийн сайхан ячлаа. Тэгээд энэг одоо зарч та. За дараач өрөө. За энэ өрөөг бол энэ коридорыг болохоор Faded Lemon. Ямар амар тод өнгөтэй тэнэр гэсэн. Faded Lemon. Хоёроо тангалттай. За let's go. Би одоо скил хийх болоог юм хта. За сайхан боллоо. Ямар ч нэг нүд өвтгөл харгуул боллоо. За 0-ыг будахгүй л 0-ыг будахгүй. За энэ өрөөг ч нь болохоор сая будацсан. За next гэж гадаа. За next энэ өрөөг хотоо нэг хоёр өрөөл үлдсэн юм байна л да. За энэ өрөөг bright peach гинэ. Ямар муухан нохоо битэн бэ. За. Зарчих уу. Fuck. За. Bright peach. Oh no. No. Bright peach. Одоо нэгийгээ дуусгач тэгэхээр шинэ юм аа. Шинэ skill point. Рей. За одоо. Одоо бол 25000 хурдаа. За let's go. Хари 25000 хурдаа. За let's go. Коридорыг бодсон. Одоо энэ fucking энэ өрөөд очиад байгаа юм биш. Биш. Энэ. За last. Ирээвэр forever өрөө. That bright peach. Оо сайн өнгө шүү. Сайн өнгө шүү дээ. Яг гэж зарваа. Энэ өрөөнд нэлээд хэрэг болох байх гэдэг 3-ыг авчээ. За тэгж агаад тасах бүтэн да. Одоо л амар хурдан боддог болсон. A few moments later.
Зяк болсон. Guys. Босон шүү. Энэ үр одоо одоо ингээд энэ үр ханахгүй ямар ч гэсэн ингээд нүд нь бол маш тийм нэг зөөлхөн те бас хуучныг бодвол хамаагүй дээ болсон юм шиг надад санагдаж байна. За тэгээд даалрыг дуусгацгаая. 60,000 доллар. Ее. За өнөөдөр чинь нэг 4,500-тай 5,000-тай 60,000-тай гэдээ ер нь бол овоон хүн бичлээ 52,000 доллар толсон байна. За тэгээд өнөөдөр 52,000 доллар толсон гэхээр би өрөөнийхөө гэрээхээ ханыг доторхыг бас жоохон бодож янзлая гэж шийдлээ. За одоо paint. За чинь ингэж юу байд юм бэ? Камин зоох юм уу байна. Safe байна. Шүтний сайж байна. Хөрөгч манайх бол хөрөгч байхгүй. Гой гой хөрөгч зурагт байна. За одоогор бол надад би бол одоогор шинэ байшин авах гэж байгаа болохоор а надад бол иймэрхүү жижиг сажиг юмд бол мөнгө өрөх үл ямар шаардлагагүй хэвчлээ. Оо ийм ард ийм вау ийм цөмийн бас protection хувц амт юм штт. Хүү хаана ажиллах болох вэ гэдэг вэ? Үш weapons hello. What? Эм боомогоор яат юм бол? Вау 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 first aid kit гимттийм хта ажилмаж хийж явах та. Нойлын цаас мас гэж шиг. Уу, webcam. Xbox controller. Mic. Энэ нэг AOC гээд юуны яг монитор мөн байна. Headphones. Gaming. Пси ойн ханы ард acoustic гэдэг шít. Биста. 13 долларын минус нэг авчихдаг үгээс. Оо! Йоо хөөрхийн хөөй. Йоо fuck би гой бэ гэртээ болж байгаа гэрээ бүр амар гой болгоно да. Decoration юм тико. Оо маач нэрэд нэг тол хэрэгтэй байгаад байх штт. 10 долларын тол өвч. Бай мэнийг даштай гэх хөх. Closed door. Энд нэг тол хэрэгтэй. Шинхт тол мөн юм уу? Why цавхаар? Mirror guest. Hello. За за тойл. Зак хана бодно. Ямар ч зин тоглоом бол маш баялаг юм байна. За paint за ямар өнгөр бодох вэ гэж тодорхой. Ийм өнгөл муухай тод өнгөл муухайх те. Ийм proper quartz бас жоох юм хэлэг өнгө ч юм уу. Улаан бол муухай. Эсвэл энийгээр бодох юм уу шиг. Нэр бодч үзэхгүй зүгээр. Тэгээ буцаага зарчих нь штэ. Таалагдахгүй л. Үш, гайгүй юм шүү. Энэ ч яг хөө purple яг энэ бол миний дуртай өнгөлдөө. Иймэрхүү purple яг миний дуртай өнгөл нэг юм. Гэтэ би яг ийм өнгийн ид хэрэгсэлтэй байх. Тийм амар туртай биш зүгээр л нэг гин үг амар тийм нэг зөвөн гой харагддаг. Шин энэ хана буудаж болд юм уу? Оо, найс. Би энэ балиар 0-аас удахгүй салах юм байна. Цаазыг бол бодох шаардлагагүй. Not bad ёо. За, дарай. За, зарад. Ишарат. За энэ нэг өрөө гэж ото бод нь штэ. За энэ өрөөг ямар өнгөөр бодох вэ гайс? Үш надад чи энд чи нэг юм дутуугаад байгаа юм штэ. За энэ өрөөг ямар өнгөөр бодох вэ гэхэл надад нэг юм оранж байвал дэжгүй юм шиг санагдах юм. Энэ хаалгатайгаа зөвхөн хамгийн гол нь. Гайгүй шүү. Бихтээ иймэрхүү яг иймэрхүү өнгөний сонголтын дээр бол үн тааруу хүн гэдгээ илэрхийлэх хийлээ. Дандаа л ер нь иймэрхүү сонголт гарах, ер нь сонголт хийж чаддгүй л дээ би. Йоо, за за дайжгүй нойлт толчч юм шүү гэсэн. Хар толтой л болохос. За тэнгүүтээ би энийг зарчин. Энд нэг юм хэрэгтэй юм шүү те. Энийг юу нэг зарчлаа те. Надад энэ хэрэггүй штт.
алдаагүй юм шиг юм бодвол би тэгээ сайн юм бодог бодог доктороо юм гоо ойлгосон мөнгөө зараал сая хэд болчлаа шүү. Энэ цагийг зарая. Цаг үл өндөө тохирохгүй. За эдгээр бол ингээ бэжиг тэгэлээр шүү тийм ээ. Одоо болохоор би энэ шалны арга хэмжээ аваа тий. Энэ яаж вэ? $10. It's fine, dude. Сая би $500 юм зарцсан юм чи. It's fine, yeah? Манай гэрээ чинь шалчаар барыг солигдоод байхааргүй гайгүй шүү. А чи цаг авч тавиад дээ. Fuck. Цаг тэгэлэр штэ. Ярста цагны нэг юм хитэн төрөл байна. Энэ цаг юм уу? Аа, энэ дээр нэг жижиг хүн. Энэ яаж харагдсан юм бол? За. Оо. Not bad. Тэд чуул юм шүү чар та. Цагийн тэтэрч жижиг хүн байна л да. Гэтэ энэ зург нь ч гэсэн хөөрхөн санагч надад л. Зак тэлэрэн штэ тийм ээ. Миний хаус л яг одоо юм байлаа $28,000 хүрх юм байна. Би 28,000 төр би бас янзлж байгаа болохоор нөгөө үн нь өсдөг гэсэн янзлаг байхдаа ямар нэгэн хит үсэн санахгүй юм ямар ч үн нь өссөн байх. Тийм болохоор байшин аваад янзлаа буцаа зарч тийм нэг бизнес хийж болдог гэсэн. Тийм болохоор 28,000 цаг 30,000 тэгэхээр $80,000 бол надад бол байна. Тэгэхээр энэ минь байшин бол би бол одоо авч болох нь энэ байшинг авч болох юм байна. За бэчээрэ энэ 400,000 яа энэ хаах гэдэг. Ёо нэг ганцаараа байш амар том юм аа. За дараагийн за та нар коммент хэсэгт бичээрэй заяо. Хідүүлээ. Одоо дараагийн эпизод дээр гайгүй $100,000 dream $100,000 байшин авах уу? Мөнгөө тултлан сейвлж агаад гэртээ ганцаараа ин том байшин авах уу? Та нарын сонголт юу заяо? Алийг авах уу? Доор яг одоо коммент хэсэгт бичээрэй. За тэгээд өнөөдөр хідүүлээ энэ удаагийн бичлэгээ өндөрлөе гэж бодож байна. Ямар ч гэсэн гэрээ бол хідүүлээ. Та бүхний хэлснээр би гэрээ ингээд айгүй гоё. Одоо хуучин та нар миний эпизод 1-ийг үзээрэй заяо. Хуучин руу ороход, гэрлүү ороход ямар байсан, одоо ямар байгааг бас тэ. 0 мөл ямар болсныг бас тэ. Хараарай. Заг. Тэгээд орон дээр гарсагч. Заг тэгээд өнөөдөр юмчлэг гинт хүрээд өндөрлөе гэж бодож байна. Нэг цаг гаруй хугацааны рекординг болсон байна гэдэг чинь та нарт нэг 30-аад минутын юмчлэг өрөх байх. Бүх тэр цэвэрлэгээж байгаа, хан урааж байгаа тэр их хурдлуулаад оруулж болохоор үзэхэд ч гэсэн сонирхолтой байх бох гэж найдаж байна. За тэгээд ямар ч гэсэн өнөөдрийн юмчлэг танд таалдсан бол лайк тавьчих дараарай. За тэгээд ямар ч гэсэн өрднөх бичлэг шигээ 5k лайк. За 4k лайк даваад явчих юм бол ерөнхийдөө би болоод маш удаан авах. Ер нь л хурдан бичлэг оруулах гэсэн сэтэл төрүүлэх болохоор лайк төвшөд арга бити мартаарай. Тэгээд доор комент зэг та төрөний миний асуусан асуултанд хариулаа. Тэгээд өнөөдрийн бичлэг ямархуу байсан талаас сэтгэлээ хуваалцараа. Энэ 7 өнөгт багтаад оруулах байх гэж найдаж чинь ямарсан амарч удаж чадахгүй нь ямарсан найдаж чинь. Тэгээд дараагийн стрим ч юм уу дараагийн бичлэгээр уулзцгаая. Тэгээд манайхаа одоо карантинараа гэрээсээ айлуулах гарахгүй. Тэгээд гарахаар бол маска сайн зөгөөд хувийн ариун цэвэр сайн хангаад бэжгэнэ. За тэгээд ямар ч гэсэн дараа дараа ч сонирхолтой бичлэг уулзцгаая. Тэр баяртай тийж байла. Peace out.